Ариунгийн хатагны ам дамд сэнгэрүүлтэй альчин гээчин олны хөл дарсан хөөртэй Монголын цагаан сар ясон дага дэрвэ морин хуран залсан бүрэн гэртэн тугулва нар тосон золгох сар шинийн их шиглэн амар мэндийн айлгах буйны үндэс угсаатай Нас нэмэн золгох сар шинийн их шиглэн ах уу сойлором бахтах бурхтын өв уламжлалтай. Өдөө цаятай хаан амгарлан тэнгэрийн дор өглөөг цайлах хатын шаргал нарны дор үлзийтэй сайхан цагаан сар гарлаа өгөөжтэй сайхан гигэн сар инхүү дуулж байна. Эцэг дээд сүмээс Эрхэмлэн шүтсэн баяр, эрн жарныг өртөөлөн өвлөж уламжилсан баяр, ихэр цэсгэс дэлгэрч хорвоог чимэх баяр, эдээ цагаа илбэгшиж хотлыг мэлаах баяр, хадагтай төмний минь жудагтай их баяр, хаврын тэргүүн сарын дүүрэн мэндийг айлтгая. Амархан сайн байна уу? Миний Монголын ард түмэн. Та бүхэндээ хаврын тэргүүн сарын мэндийг хүргэе. Монгол улсаа хөгжүүлэх уриатай ТВ5 телевиз жил бүрийн хаврын тэргүүн сарын шиний нэгэнд тухайн үеийн одоо шилдгийн шилдэг уран бүтээлчдийг нэгэн дор одоо үзэгч та бүхэнтэйгээ уулзуулж сар шинийн гүйцэтгэлэн хэмээх нэвтрүүлгээ бэлтгээд 10 гаруй жил болж байгаа билээ. Энэ жилийн тухайд Монгол улсаа хөгжүүлэх уриатай ТВ5 телевиз үүсгэн байгуулагдсны 20 жилийн яваа болж байгаамаа. 20 жилийн яваа өгтөж Монголын нийтийн дуучдын нэгдсэн холбоотойгоо хамтран өнөөдрийн сар шинийн гүйцэтгэлэн өргөн хүрээний тоглолтыг үзэж таа хүндээ өргөн барихад бэлэн боллоо. Монголын нийтийн дуучдын нэгдсэн холбооны тэргүүн Монгол улсын гавьяач үжигчин усны ихийн далантай. За баярлалаа та бүхэндээ. Энэ төрөцөө ирсэн байгаа ТВ5 телевизийн үзэж суугаа бас үзэгчдээ та бүхэндээ хаврын тэргүүн сарын шиний нэгний өдрийн сайхан бэлэг дэмрэлтэй өдрийн мэндийг хүргэе. Сайхан хавцацгааж байна уу та бүхэн? Энэ жилийн хувьд манай нийтийн дуучдын нэгдсэн холбооны 15 жилийн аваа болж бас нийтийн дуучдын нэгдсэн холбоо байна. Өндөр бүтээлтэйгээр бас энэ сайхан жилийг өгтөж байна. Сайжруулах чимээх нь усан бар жилүүд бас манай дуучдуудын хувьд олц хэмэр, баяр баясгалан, уран бүтээлийн их олзамхтай юм сайхан жил гарна гэдэгт бол бас бид бүхэн эргэлзэхгүй байгаа. Өнгөрсөн үхэр жилийн хугацаанд бас манай нийтийн дуучдын холбооноос олон сайхан уран бүтээлч төрийн дээд одон шагналыг хүртлээ. Нэг ардын жүжигчин Санжааж Үйм, Бацуг ах манай ардын жүжигчин Төмрийн Батсайхан, Борхуугийн Батоолд гэсэн уран бүтээлчд маань Монгол улсын гавьяач үжигчин гэсэн ийм сайхан эрхэмцөлийг хүртэж нийтийн дуучдын нэгдсэн холбоо бол бас уран бүтээлчдийнхээ хувьд бас их олз омгтой ийм сайхан бүтээлийн их олз омгтой. Манай уран бүтээлчд маань бас өөрсдөө шинэлэг хэдийгээр цар тахад байсан ч гэсэн бид нар одоо контентүүдийг бол үйлдвэрлэж бас уран бүтээлчтэй бас ийм зах зээлийн юу сууг байдаг шүү гэдгийг бас мэдрүүлж өгсөн ийм сайхан он жилүүд байлаа. Тэгээд ингээд хэлэх юм бол бас өхөр жил бол бид нарт бас ивэлтэй сайхан юм жил гарлаа. За тэгээд Монгол улсын ардын жүжигчин шинхэн гавьяатууд маань сар шинийн ихшлэгийн тайзнаа бас морилон ирээд байгаа гэдгийг энд та бүхэндээ дуулахад таатай байна. За энэ удаагийн сар шинийн ихшлэн дуун цэнгүүн одоо шинэ оны хамгийн анхны нийтийн дуусчийн нэгдсэн цогцолтод маань Монгол улсын ардын жүжигчин, Монгол улсын гавьяат жүжигчин гэхэд 10 гаруй за Цамандын Жахлан, Лослын Бодоотар, Чинбатын Бат Эрдэнэ гээд маш олон гавьяат уран бүтээлчд маань хүрэлцэн ирсэн байгаа. Ингээд дуу хүрээ та бүхэндээ өргөхөд тисэн ядан хүлээж байна. Ингээд сар шинийн гүйцэтгэлэн дуун цэнгүүн эхэлж байна. За ингээд холбооны тэргүүнээс асууя. Ямар уран бүтээлчээрээ тоглолтоо эхлэх үү? Альваа наар бол наар ахаасаа наадам дүүгээсээ гэж манайх бол хэл зүгнүүдтэй байдаг тийм ээ. Тийм учраас өнөөдөр бол дөнгөж сайхан онгороод шинэ уран бүтээлээ хийж өөрийнхөө тайлан тоглолтыг хийсэн залуулуучин Баяндлаага тав үд юм нурьяа гэж ингэж бодож байна. Би өөрийнхөө хүн болгом мэд дуртай залуулуучин Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Баяндалаа. Би өөрийнхөө Хорвогийн жамаас хацайхгүй Эрдэж ялдахгүй өдөө тэмүүлж амдраарай
данда дардан өвгий замаар явдаггүй ч дэдлж дэвших итгэлээр дүүрэн яваарай өксөж ороодож хаяа бүдэрч хүний амьдрал өртмөн оногцсон хуу тавилан гаа өдрөг амьдрнаа бодлт мэнэ үнний мөрөөс хизээч хазайхгүй сайныг бүтээх халуун сэтгэл багдахгүй суу амдрал зөвхөн дээшээ байдгий зүрхэндээ харилсан өөрийн бүхнээ гомдоохгүй өксөж ороодож хаяа бүдэрч хүний амдрал Өнөөдөр хүү тавиланга өдрөг амьдрна юури хүрө Хүмүүний сургаал түмүүцэн мөн чанарагэшгүй хүстэнгүй ч чадаагүй бүхэн дуулахгүй гинний явсан он жилүүдэд харамсахгүй теглэгээд залуу насаа өдөхгүй өксөж ороодож хаяа бүдэрч хүний амьдрал өртмөн оногцсон хуу тавиланга өдрөг амьдрна юури хөрө өксөж ороодож хаяа бүдэрч хүний амьдрал өртмөн оногцсон хуу тавиланга өдрөг амьдрна юури хөрө юури хөрө юури хөрө Баяр хүргэе баяндлаа да. За манай нийтийн дуушид бол нийтдээ 270 гаруй уран бүтээлч хамрагддаг. Өнөөдрийн сар шинийн ихшилэн тоглолт маань оролцож байгаа уран бүтээлч бол 50 уран бүтээлч байгаа тийм ээ. Тэгэхээр аль болохоор уран бүтээлчтэйгээ бол төлхөө оролцуулахыг бол ингээд хичээж байдаг. Тэгэхээр өнөөдөр манай залуу уран бүтээлчд маань бас таавуудын бас сонсох дуртай залуу уран бүтээлч бас нэлээдгүй шинээр орсон байгаа гэдгийг бас хэлэхэд таатай байна. Цэргийн дуужигийн эрдмийн жуулгын гостал дуучин Монгол улсын соёлын тэргүүний ажилтан даваа дорж Сагийн хэрэг асрын оод
Цэргийн дуужигийн чуулга ТВ тавтлын сте бас нэгт хамтын ажиллагаатай. Саршны ихшгэлэн тоглолтыг маань нээсэн бүжигчд Цэргийн дуужигийн Эрдмийн чуулгын бүжигчд юм шүү гэдгийг энд бас хэлэхэн таатай байна. За баярлалаа. Сайн даваад орж маань их сайхан дууллаа. Одоо дараагийн өргөдөж бас ирсэн та бүгдийн бас сонсох дуртай нэгэн сайхан залуу уран бүтээч бүсгэйг та бүгдийн өмнө өрн залъя. Дөнгөж саяхан хөдөлмөрийн залуу алтан медалаар шагнагдсан. Залуучдын албаны тийм. Залуучдын холбооны алтан медалаар шагнагдсан залууд очин уран заяага та бүгдийн өмнө өрхөд таатай байна. Монголын ард түмэндийн өөрийнхөө цэл сайхан хологоор уран бүтээлээрээ танигдж яваа их хүндэтгэлийн эзэн дуучин Ган Эрдэнэг тайснаа хүндэтгэн өрн залъя.
бүрэгэ алсаа мач нэгэ төрсөн би атар хэр нохотага өдгийн гэж бододо Аян наргадаж үгэн зэмэлсэн ардын сайхан дуугаран үлгийдүүлж өссөн болохоор дууган шүтэж түгэрэн ариусан жаргадаг ийм утга дүүрэн сайхан ард юм юм. Сар шинийхэн гэгэн өдрүүдээр та бүхэнтэйгээ аялуу туран бүтээч уран бүтээлдэрийн одоо мэдчилж байгаа манай уран бүтээчдийн сар шинийн ишиглэн тоглолт ажиргалтай үргэлжилж байна. Ингээ та бүдийнхээ өмнө Монгол улсын соёлын төрийн ажилтан хишиг дэлгэрийг хүндэтгэн үрийа. Хари хэмөрт ингэрийн
Сарчны ихшиглэн үргэлжилж байна. За сүүлийн 2 жил бас цар тахалгээд төдийлөн бас уран бүтээлчд маань нэг дор цуглараагүй учраас ингээ бас хараад ажиад байсан чинь шин залуу үе нийтийн дууны салбарт хүчтэй одоо орж ирж байгаа нь бас харагдаж байна. За өнөөдрийн бас сарчны ихшиглэн эхлүүлсэн Баян далай, Даваа дөрж, Уран заяа, Хишиг дэлгэр, Ган эрдэнэ гэдэг уран бүтээлчд маань анхудаа сарчны ихшиглэнгийн тайзна үзэгч та бүхэндээ бас дуугаа өргөн барьж байгаа юм аа. Бас сарчны ихшиглэнгийн тайзна нэгэн шин хамтлаг бас та бүхэнд Сарчны ихшиглэн данхуудаа гэдэг байгаа өрөхөөр хүрэлцэн ирсэн байгаа. Ингээд нэгэн сайхан хамтлаг байна. Лаян гэсэн хамтлаг байна. Ингээд залуу уран бүтээлчдийг тайзнаа урьж байна. Thank you.
Улс бууралтахад ухаарч хамт байлаа. Өрний шууд ирэхэд ганганж хамт байлаа. Нар хайрын дунд уярч хамт байлаа. Нас насны хүлд үлэрч хамт байлаа. Чамдан би хайргүй байхын аргагүй. Жансан нарвы хөгч юм чамдан би хайргүй байхын аргагүй амжууди орсана маш их баярлалаа та бүхэндээ сар шинийн баярын мэндийг дэвшүүлж 50 жилийн өмнө анх дуулж ирсэн хансаг саяа дууган бүгдээрээ хамтдаа дуулъя. Oh,
Насыг насаа чамдтан дуулж шаргаж явуул гэдэг их буян заяа тийм. Буруу яриад дуулж байна. Бандгийн батулга батулгын дуйлам гэдэг. Энэ цагийн одоо хөнгийг тодорхойлж Монголын алтан тайзнаас олон сайхан үг шиг дэлгэж байгаа хос туучдын дунд бол одоо загламайлсан эцэг их юм да тийм ээ. Тэгэлгүй яах вэ? Өнөөдөр ингээд дуулж байгаа дуунуудыг бүгдээрээ харахад Монгол улсын хөдөлмөрийн баатар ардын өрн зохиолч төрийн шагналт соёлын гавьяас тгэлтэн Монголын суут яруу найрагч Бавуугийн Лавсрангийн шүлгээр бүтэж Монгол улсын хөдөлмөрийн баатар төрийн хашаа шагналт ардын жүжигчин нацгийн Жансан Норвийн айлгоог нь бүтээсэн сайхан дуунуудаас ахуулаад Монголын ард түмэн 60-61 өртөөлөн 100 зууны дамнуулан амандан хүлхэж явах тийм гайхамштай сайхан бүтээлүүдийг бий болгосон хоёр эрхэм хүндтэй ах ихч Монгол улсын гавьяар жүжигчин Андан Дуламсрын нартан Монголын ард түмнийхэн хайр хүндэтгэлийг улам хүлээж Монгол улсын ардын жүжигчд болохын үлзийтэй сайхан ирээдүйг өргөн дэвшүүлье. Хурэ хурэ. Баярлалаа. Одоо та бүдээхэн өмнө энэ цагийн нийтийн дуустын холбоог өрийн авиас суугаран бас өнгөлөн гүтэлж яваа. Монголын мэрэгжлийн дуулаачдын дунд өрийн гэсэн тодмөртэй Монгол улсын гавьяач жүжигчин усныхын 75 ахыгаа хүндэтгэн өрж байна. Нийтийн дуусны холбооны тэргүүн 75. Oh,
завгүй атгач ярса очи не буе монгол дотог ирлээ хотой Сарчны ихшиглэн хамтран зохион байгуулагч нийтийн дуусны холбооны тэргүүн. Одоо та бүхнийхэн өмнө нэгэн хүндтэй уран бүтээлчийг өрн залах гэж байгаадан бахархалтай байна. Хөхөт ингэрээс хүний сайхан сэтгэл шиг цагаахан цасан бударч байдаг өвлийн уйрал харж харин хүний зүрх сэтгэлд хун цагаан хайр ихшиглэж байдаг тийм өрн цагийг бидэнд авчирдаг. Хүрээ байшин тухлан суугаад Хүний дээд хайлан болсон хилийн заставын хар нүдэн бүсгийг өвөйлэн суух хүслэн болсон ертөнц дээрэн Монгол төмнөний 60 дуудагч их хүндтгэлийн эзэн Монгол улсын гав яач жүжигчин Лосний Болбаатар задарч байна. Дүрдэндээ дүүрэн дүүрэн бэлтэгтэй
Улаан Баатар дуучинда баяр хүргэе. Монгол улсын гавьяа чижигчин Лослийн Болбаатар. Болбаатар гавьяат Монгол улсаа хөгжил өрөөтэй ТВ тавтлын эзэнтэй бас хамгийн ойр дотн байдаг ийм эрхэм уран бүтээлч байгаа юм. Тэгээд нэг тавчхан түүх ярихад Болбаатар гавьяат дээрийн хондонд нэг дуу байгаа. За сар шинийн ихшиглэн гэсэн дуу маань үгэн бүтчихсэн, аядан таарчихсан. Дуу маань хараахан болоогүй 2 жил болж байгаа. Тэгж байгаа. Тэгж байгаа гэж байгаа. Хамгийн ойр байдаг уран бүтээлч. 2 жил жил хагас 2 жил шах ууын тайзан дээр гараагүй. Амар сандарч шүү хөлсөөс гоож олдож. Сайхан байна аа тэгээд. Дахид уулах юм одоо. Ойр дуулаагаа дуугаад уулаа. Хүрээ байш гэдэг дуугаар юм байна та. Монголын дууны урлагийг төв дэлхийд сурчилж ирсэн үндэсний урлагийн их театр хэмээх хайлын өнгийг тодорхойлж өгдөг гахалтай сайхан дуучин уран бүтээлч Монгол улсын гавьяа чүжигчин Эрдэн цэцэг таныг хүндэтгэн өрж байгаадаа баяртай байна. Хамтран адаг дашин өгдөө. Ağladı dedim ama minde kahı, soğuktan
Байгаль дарганы урлсан батар хундагтай хаан сураг гэж цастыг хочрван цахун сайхан нутгийн авиасг уран бүтээлч шинхэн гавьяад Орхүгийн Батбол төрөлдсөн гэрэжээ таавгийн өмнө хүн дэдин өрөө Yeah.
нөхөд гэж байдаг Gin batta ir
Танараас санал асуу. Ямар дууд болох вэ? Аа. За Монголын үнэртэй салхи уу? За Монголын үнэртэй салхи. За. За хамт дууд шүү бүгдээрээ. 22 онд монголчууд бадартгаа. Эзэн Чингис хааны өсвөд ив нэгдэлтэй байх болтугай. Хурраа! Çinkrik şigidin amır
хөрсөх гэдэг айдин бара сайхан дэнцэн өнөг монгол өнгөрийн янцгаа ичиг үнэрхцээний сэтгэл минь сэмэрлээ үн жанрхан чимээ Hayat, Timi Tavçı'yı 20 yılı hamdi ajlattı. Adagas 20 yılı ömün
Завхан гавьяд дөнгөж дуулж хэлж ирсэн. Тими тав дэлхийд дөнгөж эфирээ хийж ирсэн. 20 жилийн өмнөөс хамт ажиллагаатай байсан. Тими тав дэлгэцээ хамт олондо үе үед мөнхийн мөнхөд за нэг 50-60 жилийн дараа дахиад уулзъя. 20 жилийн хойм баярын мэнд хүргье. Гилада баярлаа. Одоо та бүхнийхээ өмнө зан хэлбэрт уулсан дүнхийж байдаг тамхтай 10 хутагтын онож мэндэлсэн үлгий 50 ивэсэн бадар хундаг нууртай их үзэгсэн төгөлдөр сайхан нутгийн дуучин Монгол улсын ардын жүжигчин Бацүхийг хүндэтгэн залъя. Надад чин сэтгэл байна. Би одоо их гоё дуулээ. Одоо гоё үг хэлээ гэдэг гэж бодохгүй байна. Зүгээр чин сэтгэлээсээ. Өрөөрөө байгаа хүн таартай, чин сэтгэлтэй, бусдын амжилтаар бахархдаг. Өөрийнхөө хийж байгаа зүйлээр бахархж амьдардаг. Нэгнийхээ сайхан зүйлийг олж арахыг хичээдэг. Өглөө гэрээс гарахдаа хүм баярлуулах гэдэгээр гараад явдаг. Ийм л сайхан зүйлийг л та бүхнээс хүсдэг дээ. Ачаалал хүсье. Сайхан цаан үсийг хайрлаарай. Салхны алсар саринчхан нэг үрхи Зоргоор олтадгүй амьдралаа хайрлаарай. Зоолн жаргал хуваачхан нэг үрхи Өнөвдөө Эхлэлчтэй сайхан заа.
Яг энэ адаг ташилт та бүхний энэ сайхан адаг ташилтыг сонсолгүй их олон сар болсон байна. Тэгээ одоо дараачийнхан дуугд бол би жоохон хөнгөн дуулъя. Сүүлийн үед нэг хатам дуулаа яваад байгаа шүү дээ. Бити гайхаар зүгээр залуучууд зориулд дуулж байгаа шүү хатамууд. Хатамуудаа гэхэд ийм зүрж хайрлах юм бол хүний амьдрал их бат бөх байдгийн байна гэж боддог. Дууны урлаг өөрөө нийгмийн сэтгэл зүй рүү маш их зүүн мессеж өгөх ёстой гэж ингэж боддог. Тийм болохоор энэ дуг хаяа сайтай хатмууд гэдэг дуг та бүхэнтэйгээ хамтран дуул жаргалаа гэдэг. За өөрсдөө зориулж хадгалж ирсэн юм уу? Яг хажуудгийн үнд. Гараа дээш өргөд. Бано, хатмууд бано. Хэрүүгээр хатмууд бано. Гарцсаа сайхан асаагаад ингэж маш олон дуучт байна. Ну олон гоё дуучт Монголын сайхан дуучт ирдсэн байна. Та нар дуулчих гээд. Тэгээ би бүр сэтгэл зовоолох юм. Би нэг дуу дуулчих та тийм ээ хөнгөн. Тэгээ дандаа бүсгүүчүүд харагдаад байна шүү дээ. Монгол бүсгийн үзэгсэлэн гоо. Цуг дуулж яргалаа гэсэн мөрөө. Монгол бүсгүүчүүд үзэгсэлэнтэй юм аа. Монголын ээжүүд Одоо олсон эмгэлэгчтэй байр болно шүү дээ. Ад жаргал үсээ таах үү. Багнад явдаг шүү. Нарийн сайхан хөмсгөөрөө мэдээ харгал
маскүй үтсэгсдээ Оламч хорхон болгоё Oh,
Монголчуудын хувьд их бэлгшээлийн жил байж, манай уран бүтээлчд мөн одоо өөрсдийнхөө авиас билгийг дэвшүүлэхин чадсуу, мөн боловсролоо дэвшүүлсэн ийм сайхан он жил байсан. Тэгээд энэ сайхан одоо дуучдын дундаас мөн өрингэсэн тодог өгдлийг энэ их хөгжилтэй олж яваа. Нэгэн гайхалтай уран бүтээлч бол дөнгөж саяхан докторийн зэргийг хамгаалсан Монгол улсын гавьяач үжигчин Чинбатын Батэрдэн хөрөлдсөн гэрсэн. Хүндэтгэн өрж байна. Нэг их хэм уран бүтээлч маань хөрөлцөн ирээд байна. Энэ хүн бол
Өдгөө Өмнөгов аймгийн Хөвшин Тарамын театрын даргаар ажиллаж байгаа тэр Наран Шаралгавынхон халуун дулаан сэтгэлээр хамаг Монголынхан арт түмэнд уухуран өргөн байдаг Монгол улсын гавь ячижигчин төмөрийн бадсаах. Yeah.
Баярлалаа даа бүгдээ. Баярлалаа. Монгол улсын шинхэн гавьяа төмөрийн Батсайхандан баярлалаа. Арга билгийг аргадан чухалчлан дуулдаг гэр бүлийн дуудлагаас маань хүрэлцэн ирсэн байна. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Оюун Бат Бадралмаа. Тайцна Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Бүрвж Явын жимсээг 5 эрдэн дуугаар дуулж өгөөч хэмээн урьж байна. Ой
Одоо дараагийн дуучны бахархалтайгаар өрөх гэж байна. Энэ дуучны дууг сонсохоор өрн ирэхгүй нутаг тань очимор санагддаг. Аян замда ханиулдаг түүний гайхамшигт сайхан бүтээлүүд бол яг аргагүй. Аяар аяархан сэвэлсэн салхийг аяс хийгээд дуулаарай гэсэн гайхамшигт сайхан бүтээл юм аа. Та бүхнийхээ өмнө Монгол улсын соёлын төрөний ажилтан буян жаргалыг хүндэтгэн залъя. Oh,
дараагийн эрхэм уран бүтээлч, Хоймор нутгийн уран бүтээлч байна. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин гэрэлч болон хүндэт үзэгчдээ өрн сайхан хаврын энэ цагийг уянга дуугаран өргөж авчрах гэгэн хүндэтгэлийн эзэд бол яхийн аргагүй урлагийн алтан тайснаад олон гялзаж улс Монголын дэлхийн дайдад хамгалж яваа авиаслог уран бүтээчдийн нэгдэл болох овертюр хамтлагийн залуусыг тайснаа бахархалтайгаар өрн задья Thank you.
хамгийн сайн сайхан бүхнийг хүсэрё бүгдээрээ сашине сайхан бүгдээрээ ээ бүгдэрийн гар усаг ирд нэш өргөе маш гоё харагч байна ойлгын нутаг дуусахаар аливаа хүндэтгэлийн арга хэмжээ өндөрлж байна эсвэл өндөрлөж хандж байна гэж ойлгож болохгүй шүү. Сар шинэ гişгэлэн дөнгөж талдаа орж байна. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Октябрь одон чимиг нарыг өрхөж таатай байна. Thank you.
улсын сайдын төрийн ажилтан Наран Туя эрхэм сахатагтай танд өвшөлтөн тэх баярын халуун мэндийг өргөн дэвшүүлье. Та бүхнийхээ тэнүүн хомирт Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Ням Загд Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Хандмаа нарыг хүндэтгэн залж байна. Чаргалын хоймрын бас энэ ТВ5 телевизийн их хөгжлийг одоо тодорхойлж ява. Тунбаатар найзтайгаа хайрт багштайгаан бас хөтлөн суугаан миний их ад шаргал одоо багтал байна. Тэгээд багшийнхаа сайхан үгээр дараагийн уран бүтээлч хүндэтгэн өрий. Мянган шаргал уулсын элсэн бидрийн аялгау. Мөнгөн сарны наагур үүлэс нүхэн аялгау. Ээж ийм нэргсэн цасал тэнгэрт залбирсан аялгау. Эрмгийн хүлгийн хүлгүүдийн мөнгө төвөргөн газар мөрдсөн аялгау гэж гайхалтай сайхан айргийн мөр санаанд орж их итгэлийн хомирно аялгау гişгэрээ тавхан тэмжилж байгаа дараагийн гом бүтээлч Монгол улсын соёлын тэргүүний ажилтан цогт өөр найзыгаа бүндэт мөрөж байна. Ямтун хөнгөн хүлгийхээ ганцаг цас
Төрийн шагналд ардын жүжигчин бэлгийн дамд сүрэнгийн дэмжид Төв аймгийн Монгол Төрхтэн театрын дарга Төгөлдөр сайхан их хор нэмийн хөгжлийн манлай болсон Төв сайхан нутгийн унган хөө энэ цагт их орондоо элгэн садандаа экшиг уян гараан олон сайхан гэгэн жаргалыг бэлгэлсэн их хүнтгэлийн эзэн Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Намсрай Норвиг хүндэтгэн залая. Бас бүжигчин Өвлийг өнтэй давж, өрөн хавртай учран золгож үй том голныхоо үчийн хамрыг ирээ. Игшгэлэнтэй сайхан үдэж, хүрэлцэн ирсэн цэнгэрлэгцэй үзэн сууга бүг сайхан ирчүүддээ нэгэн аавын дуугаар төрөлг өргий. Данзангийн шүлэг Монгол улсын урлагийн өсөлтөлтөн цэвэн арвдын хөгжим аавын минь мэндэлсэн өдөр. Хасам мон цахиж сургадаг
Одоо та бүхний өмнө уян дуугаар мэдчлэг хэрхэн сайхан уран бүтээлч бол бас энэ үдэш завхан нутгийн олон сайхан дуучид уян дуугаан өргөлөө. Харин одоо тайснаа гарах уран бүтээлч маань ижийн өрөөс гэж их сайхан дуугаран морин хур наадмын тэргүүн шагналыг хүртэж Монголын их урлагийн дууны ертөнцид содон мөртэй гэгэн сайхан хүсэл мөрөөдөлтэй уран бүтээлч болхон тамглаж ирсэн хүндтэй уран бүтээлч юм аа. Та бүхнийхээ өмнө дуучин Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Нарангийн Даш Дэмбэрлийг хүндэтгэн өрж байна. Çandıra
одоо та бүхнийхээ өмнө хосон дуулж хорвоогүй ирээж ява. Их хүндэтгэлийн эзэд болох Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Баян Мөнх давхар баяр нарыгаан хүндэтгэн залъя. Үнэхээр дуушдын маань нэр шиг давхар давхар баяр төгөөсөн энэ сайхан өдөр болж байна. Саршинын сайхан мэндийг та яртан өргөн төвшүүлье. Сасаа бацхано та хүндэн энэ сайхан их шигэлэн төдшийн гэгээ мэндийг өргөн төвшүүлье. Ингээд та хүндэн зориулж миний ханийн үг миний өрийн аялгуу зүрх чамруу дуугаа та хүндэ зориулн дуулья. Дараагийн дугаа шууд яваад ордог биз дээ. Хоёр дуу дуулна гэж тохирчод. Дараагийн дуу маань мөн миний ханийн шүлэг миний аялгуу зүрх чамруу хоёр дуугаа таа хүнд өргөн барья. Зэрэг тасдаг сонсээ. Зүрхний минь авсан бис бимэ зүрхэрүм
чамтай таараагүй бол хэрхэн хоёул амьдрах байсан бол Мана уран бүтээлчд маань бас сайхан болжээ. Шүлгээ өрөө зохиогоод, аяын нөхрөн зохиогоод, хамтран дуулаад ингээд бүр сайхан байна. Үнэхээр саршны ихшиглэн үргэлжилж байна. Тэгээд TV5 Talk-ийг 20 жилийн яг огтож нийтийн дуушны нэгдсэн холбоотой хамтран энэ жилийн саршны ихшиглэн хэмээх нэвтрүүлгээ өргөн хүрээтэй бас тоглолт болгож үзэж таа бүхэндээ хүргэж байгаа. Тэгээд миний хувьд бас их азтай байна. Багш авийн барилгатай хоёр эрхэм уран бүтээлчийн гол суучгаад за тэгээд бас хүчний байгууллагын хоёр том одоо ирэх юм гэсэн үг шүү дээ. Цэргийн дуужийн Ирбийн чуулгын том дарга байна. За хилийн цэргийн дуужийн чуулгад одоо 10 жил бас уран бүтээлээ тойрулсан дуучин байна. Ингээд бас хоёр том ирэхмийг хажуудаас олгочихад үнэхээр таатай сайхан байна. Тэгээд багш авийн барилгыг бас сонсгон зүйтэй баг те. Яагаад багш ав болсон юм бэ гэж. Маш их баярлаа. За миний хувьд төрийн болон ам байр ёслол Монгол төрийн одоо хүндэтгэлийн арга хэмжээг одоо сүүлийн 20 жил тасралтгүй хөтөлж байгаа. Төрийн цэргийн арга хэмжээг ялангуяа гоштон хөтөлж Монголын ард түмнийн 7-р сарын 10-ны өдөр Монгол төрийн талбааны цэргийн парадыг хөтөлж жил болгон сайхан бахархалтайгаар уулздаг. Өдгөө би дэд хурандаа цолтой Монгол улсын сайдын төргийн ажилтан маш их баярлаа. Хүндгэлтэй сайхан байна. Одоо бас сүүлийн жилүүд маш том бахархал минь TV5 химээх энэ хүчирхэг эвсэг гар нийлсэн сэтгэл зүтгэл нийлсэн энэ сайхан хамт олонтойгоо оддын бэсрэг наадам болон саршны ихшлингийн гэгэн хомроос цэнхэр дэлгэц царин дамжуулан ард түмтгийн уулздаг болсон минь бас их нэр төрийн хэрэгээ. Тэгээд хэдэн жилийн өмнө манай эхлийн цэргийн дуужгийн чуулгын гоцол дуушнаар ажиллах үедээ миний шав надад Монгол ёсороо хадгаан дэлгэн золгож багш шавын нандин барилгыг бүтээсэн өдгөө надаас илүү олон тоглолтыг хөтөлж Монгол аяхнараа бас алдар суган өргөж яваад нь багшүний хувьд маш их баяртай сайхан байдгаа. Энэ сайхан өдөр бас хаврын тэргүүн сарын сайхан мэндийг шавдаан өргөн дэвшүүлье гэж бодож байна. За маш их баярлаа. Та бүхэндээ Тэнгэрлэг өдрийн мэндийг өргөн дэвшүүлж мэдчилж байна. Одоо хөтлөгч нарын зүгээс гэхөө те тайсан дээрээс ингээд одоо хурамтайчдыг холууж байдаг. Энэ сайхан одоо авиасыг багшаасан үйлж байгаадаа их баяртай байдаг. Өнөөдрийн халтан шаргал дэлхийг уран бүтээлээр хөглөн гэдэг уран бүтээлчийн хувьд бол үнэхэрийн тэнгэрээс өгөгдсөн, авчигээс өгөгдсөн их ухаан, их утга юм а гэж боддог. Тэгээд энэ цагаан сар гэдэг Монголын ард түмэн авчигээ ахс тээцээ хүндэлдэг хамгийн том сайхан баяраа. Тэгээд аялгуу бидэн хоёрын дунд ам нэршдгийм болохоор их шиглэн бидэн хоёрын дунд ижим нэршдгийм болохоор дуу бидэн хоёрын дунд ард түмэн нэршдгийг мэдэрч дуулж явна гэдэг ямар сайхан бэ. Тэгээ би бүгн өөр дуу юмиг яаж мэдхүгээд өгсөн байсан. Тэгээд өнөөдрийн уран бүтээлийн алтан хомроос бас таахын тэгээ мэнжлэх болсон до баяртай байна. Тэгээд би багшийнхаа хүндэтгэж ээжийн дуу дуулъя гэж бодлоо. Ингээд баг яах гэж байгаа. Монгол улсын соёлын төрийн ажилтан баасан чинь дамдарчагийн аялгуу Монголын зохиолчдын эвлийн шагналын төрөв нарч намбрын бүрийн шүлэг санаж зорих ижим нэг сайхан дууга та бүхэндээ болон хайрт багштан зөрүүлж дуулъя. Ирүүлэн хийх үсээ байж үү те. Хайрт шүү та бүхэндээ.
хэмн ээж тавилэби Ойни рожор урн восэма Саннан саннан энсэг мохнгдо Зарчил явна би ээж тахан Si dursan dursan botto denirda yarçil yavna bi ech tahinda Монгол улсын соёлын төргөний ажилтан дуучин хөтлөгч Батсүх заллаг юугаан дэлгэж Монгол төмнэн дайлсан заяасан сайхан орны минь хүн ардынхын сэтгэл цагаан химэн багтан дуулсан их хүндэтгэлийн эзэд байлаа. Та бүхнийхээ өмнө Монгол улсын соёлын төргөний ажилтан Даваагийн Бурма Монгол улсын соёлын төргөний ажилтан Лодойн Банзрагч Монгол улсын соёлын төргөний ажилтан Андбаатарын Мөнх Бат нарын сайн байцгаана уу.
Монгол хөгжүүлэртэй ТV5 телевиз 20 жилийн ойгоо өгтөж нийтийн дуучдын нэгдсэн холбоотой хамтарч сар шинийн ихшиглэн дуун цэнгүүнээ энэ жилийн хувьд хаврын тэргүүн сарын бэлэг болгож өргөн зохион байгуулж ийхүү жаргаж байна. Ард түмний минь сэтгэл цагаан, аялгуут дууны минь хүртэхэн цагаан, ашдын бэлэгтээ өрөөлн цагаан, айс үе ирж буй баяр цагаан билээ. Хангар дэлхийн элгэн дээр жаргаж яваа хамаг монголчууд та бүхэндээ хаврын тэргүүн сарын дүүрэн мэндийг өргөн дэвшүүлье. Таван богдуулын хөндөрөд өвлийн дэдэн бэлэцхэд талын сойд зууландан зуны солонгалтарсан орхон салангийн савар намрын сэрүүд атхад оруу гашууны хучирн хаврын цашкан халмигдсан эргэх дөрөнгөлрилдэн дилж өтсөн хаяатай эрдний дөрөн уландан тулж өтсөн хилтэй энэ сайхан их орны дөрөн зүгн амин зогсод амглан сайхан амьдарч байгаа монголчууд тавхан өдлхийн бэлгшээл дэлгсэн барч хилтэй сар шиндээ сайхан шиндээрээ баярлалаа тавхандээ. Сар шинийн ихшиглэн зорин ирсэн та бүхэндээ талархсанаа илэрхийлье. Мөн цэнхэр тэтгцээрээ гэр бүлээрээ хүлээн авч үзсэн бүх монголынхан ард түмэнд талархсанаа илэрхийлье. Та бүхэн минь сайхан шинээрээ баярлалаа та бүхэндээ.